За би нэг тавчхан төв хэлээд нэг хоёр асуулт байна. Тэрний ямар төв хэлэх гээд байна вэ гэхээр 2012-аас 16-нд энэ засгийн эрх барьж исэн Алтан уугийн ерөнхий сайдын үйлдэлдээ энэ Багнуурын одоо хортрожсон хэрэглээнд зөвшөөрөгдөх хэмжээнээс их энэ Багнуурын одоо нүүрсийг бол хөрөн нүүрсийг энэ нийслэл төлж болохгүй гэдэг ийм одоо асуудлыг бол бид тавиад байсан юм л да. Тэгээ нөхдүүд маань бол даан чайхралгүйгээр Улаанбаатар хот руу одоо зөөж авцраад тэгээ жижиглээд тараагаад тэгээ үрдүн нь юу болсон гэхээр муу сайн үрдүн биш, муу үр дагавар гарсан. Тэр нь Улаанбаатар хотын одоо агаарын бохирдлыг бол 30-40% нэмэгдүүлсэн. А өөрснөө бол яг зүгээр харагдах байдлын утга ингэж харагдаад байгаа. Тэрнээс бол чанар нь их сайжирцэл гэдээ ингэж яриад байсан. А гэтэл бодит байдал дээр бол энэ чимөр улам одоо хүнд нөхцөл байдлаар хүрээд 2017 оны одоо 12 сард бол энэ улсын хурлын чуулган дээрээс өдөр болгон одоо энэ агаарын бохирдол чинь бол гамшигт хэмжээнд одоо онц байдал зарлах хэмжээнд хүрлээ гэж ингэж шаардаж байсан хүн би. Энийг хурлын танхимд. Тэгэхээр ингэж одоо шаардлага учир нь бол би өөрөө энэ 5 дугаар сургуулийн дэргэд 41 гээд огсрол манай байр байна л да. Энэ бол Улаанбаатар хотын хамгийн хонхор утаа тогтдог ийм газар. За дээр нь хотын захаруу гарахаараа зэрэг одоо энэ 5 6 7 буудлаар дамжаад ингээ хойшоо гарддаг ирдэг учраас энэ утааны одоо яг жинхэнэ сүм дээр нь байж байгаа учраас энэ асуудлыг л одоо ашиглаад байсан хэрэгэлдэ. За тэгж байгаад бол их хурлаас одоо ажлын хэсэг гарсан Баатар Вэлгээр ахлуусан ажлын хэсэг Тэрэмч Тавг за бусад гишүүд ороод ингээд нийслэлийн 9 дүүрэг томоохон төв сүрэн газруудаар явж бид бол ажилласан. Ингээд энэ их хурл улсын хэмжээний байдал ямар байна вэ гэдээ аваад үзсэн чинь нөгөө цэвэр агаар сангийн хэдэн зуун тэрбум төгрөгийн завшаад завшсан этгээдүүд нь шоронгийн хаалга татаад тэгээд ерөөсөө энэ агаарын бохирдлыг ярьдаг амтан байхгүй болсон. Ийм нөхцөл байдалтай байсан. Тэгээд бид бол арай одоо их хурлаас хоёрч хуулийн өөрчлөлт оруулаад засгийн газарт чиглэл өгсөн тогтоол гаргаад ингээд одоо ажилласан. Засгийн газар бол маш одоо шийдэмгийн шийдвэртэй арга хэмжээнүүдийг авсан. Одоо тухайлхан бол төрөө сайдын хэлхэл гарч байгаа 2019 оны 5 сарын 1-ээс Улаанбаатар хотод түүхийн нүүрс оруулахгүй гэдэг одоо ийм онцгой шийдвэрийг гаргасан. Тэгээ энэ түүхийн нүүрс оруулахгүй зүгээр нэг шийдвэр гаргаад орхиогүй. Энэ түүхийн нүрснийхээ оронд одоо сайжруулсан түлшээр яаж орлуулах юм бэ гэдэг бусад энэ олон арга хэмжээнүүдийг авч ажилуулад тэгээд энэ үр дүнд бол үнэхээр одоо том амжилт гаргалаа. За яг хуу одоо энэ хэрэглээнд шилжүүлэхтэй холбоотой янз бүрийн одоо алдаатай бас одоо туршлага тутсан ийм зүйлүүд бий. А гэхдээ ерөнхий үр дүнгээр бол одоо сайн амжилтанд хүрэлээ. Тэгээ сая одоо илтгэл гарч ийн ирэх онуудад бол ойрын хугацаанд 21 он гэхэд одоо Улаанбаатар хотын агаарын бохирдлыг бол 80% төл бууруулна гэж байна. Тэгэхээр цаашдаа би асуух гэдэг хоёр зүйлийн нэг нь бол хөдөө орон нутагт аймаг сумдад одоо агаарын бохирдол бол яригданаа. Тийм учраас энэ арга хэмжээг ямар дистралтай хийх вэ? Хоёр дахь асуудал бол яг та бүхэн засгийн газар энэ шийдвэртэй арга хэмжээ авсан шигэ Улаанбаатар хотын хөрсний бохирдлыг бууруулахтай холбоотой ийм одоо шийдвэртэй арга хэмжээг авмаар байна. Энэ дээр юу төлөвлөж байна? Сонгон хайрхан дүүрэг Тэрвч Тавгт бид бол одоо хамт явж үзсэн. 1000 гаруй одоо нөхөн жорлон. Цэрэн бутаа сайд асуултанд хариулна. Батэрхэн гишүүний асуултанд хариулъя. Орон нутгууд дээр анхаарал тавьж байгаа хүн амын төвлөрлөөс нь хамаарат ямар ч байсан уламжлалт одоо дулааны станцууд дээр нутаа шүүгчд одоо давхар нийт энэ жилдээ нэг дөрвөн аймаг дээр одоо туршилтад явж байна. А Улаанбаатар хотод давхдах хөстөй байсан нам даралтын одоо 100 хууд дээр шүүлтүүрүүдийг зарим аж ахуй нэгж удахгүй одоо төвийн төвлөрсөнд холбогдох шийд гарцсан учраас зөвлөлт боломжгүй гэсэн байгаа нийт
40 орчмыг нь орон нутгийн аймагуд руу шилжүүлж байгаа. Ингэснээр одоо нэгдсэн томоохон агаар бохирдуулагч их үсрүүдээр гэдэг хяналттай тавьж байгаа. За дараагийн нэг юм нийт одоо орон нутгийн ард иргэдэд ашиглаж байгаа одоо зуухныхаа технологиг солисон одоо стандартын шаардлага хангасан зуухтай байж ийж бүрэн шаталтыг дэмжиж одоо тодорхой хэмжээнд түүхийн үрсээ ашиглах юм гарц байгаа. Энд одоо орон нутгийн удирдлагууд нь чиглэл өгсөн байгаа. За мөн орон нутгууд маань өөрсдийнхөө нутаг дэвсгэрт байгаа нүүрснийхээ ордод тулгуурлан зарим аймагуд болоод сайжруулсан шахамтул шийхээр ингээд эхний шатанд үйлдвэрн ашиглалтанд орохоор ингээд явж байгаа юм акс дэвшлүүд байгаа. Энэ бидэнд өгсөн одоо энэ туршлага юу гэхээр бид нэгдүгээр утааг бий болгодог их үсвэртэй л тэмцэх ёстой. Түлшнийхээ технологиг өөрчлөж сайжруулсан шахамтул түшээ хэрэглэе. Мөн одоо зуухныхаа стандартыг сайжруул. Ингээдж бид одоо нэгдсэн байдлаар агаар орчны бохирдлолтой бүрэн тэмцэнэ гэж үзэж байгаа гэдгийг. За хөрсний бохирдлын бууралттай холбоотойгоор олон жил яригдсан Аз Хөгжлийн банк, үеийн засгийн газар бас шат чатандаа баг гэлтгүй хэмжээний одоо ажлуудыг хийгээ туршиж үзээд үр дүнгийн хүрээд хүртээд явж байгаа. Өнгөрсөн хугацаанд сая одоо мэдээлэлд орсон нийт 1500 одоо нүхэн жордлон бид нэр солиод орчин үеийнхээр болгоод одоо хэрэгжүүлчлээ. Ингээд мөн улсын төвсөөс 2000 одоо сайжруулсан сорулдаг одоо нүхэн жордлон хөрсөнд нэвчтгүй юм жордлон бидэнд хийхээр ингээд худалдаа авах ажиллагааг зарлчаад байгаа. Мөн чингэлтэй дүүргэд одоо гэр хорооллын нүхэн жордлон одоо сорулаад одоо шатаах замаар хөрсний бохирдлыг бууруулах Германы технологийн төсөл маань хэрэгжих ёстой байсан боловч одоо Монголын талын инженерээ сургах Германы талаас ирэх ёстой хүмүүс нь COVID-19-оос болоод энэ төсөл ингээд хойшлцсан байгаа. Цаашдаа энэ төслийг одоо үр дүнгийн үзэл боломжтой бол 6 дүүрэгт аймгийн төв болгонд энэ төслийг хэрэгжүүлчих юм бол бид хөрсний бохирдлоос бол сална гэж үзэж байгаа. Хамгийн гол асуудал бол сая хэлсэн нийт Улаанбаатар хотод хийгдсэн 142 мянган өрхийн судалгаанаас 96% нь одоо уламжлалт одоо хөрсөнд нэвчдэг ариун цэврийн байгууламжтай байна. Энийг бид нэр солихын тулд судалгаа хийгээд үзэхээр нийт 73% нь одоо сардаа 700 мянгаас доош төгрөгийн орлоготой байгаад байгаа учраас бид орлоготой болохын хүлээхгүйгээр засаг үе шаттай мөнгөө зарцуулаад энийг нь солихоос өөр аргагүй байгаа. За нийслэлийн засаг даргын тавын газартаага нийслэлийн мэрэгжлийн ялтаага бол хамтарч ажиллаж байгаа. Цаашид Улаанбаатар хотод амьдрах хүмүүсийн одоо хүрээлэн буй орчинд нөлөөлөх хор бохирдлыг багасгахын тулд стандарттай болмоор байна. Яг энэ хашаанд ийм ийм одоо зайлшгүй юм байж ээж та Улаанбаатар хотод амьдрах хэрэгтэй болдог. Ингиж хот бол хөгжил юм аа. Хөгжил гэдэг чинь стандарт юм аа гэж яж бич хөрсний бохирдлыг бууруулна гэж үзэж байгаа гэдэг. За эхэллээ. За одоо бүх чөлөөний бүрдэлж гэсэн асуулт.